багш нарын цалин нэмэгдээ өгдөг энэ ойлголт бол байхгүй шүү дээ. Явж явж манай боловсролын салбарч нь бол цалингаас сүүлийн 2 жил бол 30 хүртэл хувь нэмсэн салбар байхгүй. Тэгээ салбарын цалин багш нарын цалин 30% нэмэгдчихэд байхад бусад салбарынх нь одоо энэ тухай юм ярихгүй байхад дахиад 30% нэмчихээ дахиад энэ дээр цалин нэмнэ гэдэг тийм ойлголт бол их буруу ойлголт. Ягаад гэвэл бид нар чинь үйлдвэрчний хөвөлтэй чинь 3 тал түншлэлийн гэрээтэй шүү дээ. Засгийн газар яам 3 гэрээтэй. 2 жил тутам энэ гэрээгээ бид дүгндэг. 2 жилийн өмнө бид нар хийсэн гэрээгээр бол одоо нийт багш нарын цалингийн одоо 30 хүртэл хувийг одоо бид нар нэмж үр дүнгийн санхүүжилтийн тогтцоон шилжүүлнэ гэдэг ийм үүргийг бид нар хүлээсэн. Энэ үүргээ бид нар биелүүлсэн. Өнөөдөр багш нарын доод цалин бол 150,000-аас эхэлж байгаа шүү дээ. Энд дээр одоо хэн барахгүй байгаа билүү дээ ямар нэ тээ. Хамгийн дээд нь бол нэг 2,800,000 төгрөний цалин авж байгаа багш нар байна. Багш нарын 22 оны 12 дугаар сарын цалингийн мэдээлэл үйлсгэл үр дүнд гүйцэтгэл үр дүнгийн урамшил ороогүй дүнгээр шүү тийм ээ. За хамгийн доотлын одоо сая 50,000 хамгийн одоо доотлын шин төгссөн багш гэсэн үг шүү дээ тийм ээ. Шин төгссөн багш өнөөдөр сая 50,000 төгрөний цалин авж байгаа. Ямар нөгөө нэмэгдлгүйгээр гэсэн үг шүү дээ. А хөдөө очиж ажиллаж байгаа багш нар бол нөгөө орон нутгийн нэмэгдлийн энэ дээр ч нэмж авна шүү дээ. А ажилсан жилийнхаа нэг жилийнхаа нэмэгдлийг нэг хуваар авна тийм ээ. За ингээд энэ СОБ-ийн багш бол яг сая 50,000 төгрөний цалин авж байгаа СОБ-ийн багш бол өнөөдөр 822 байна. За сая 50,000 төгрөний цалин авж байгаа манай ЕБС-ийн багш 2,881 байна. За сая 5-аас сая 250,000 төгрөний цалин авж байгаа СОБ-ийн багш 565, ЕБС-ийн багш 4,663, за 1 сая 250,000-аас 1 сая 500,000 төгрөний цалин авж байгаа СОБ-ийн багш 1,274, СОБ-ийн багш 8,365. Миний нөгөө хэлдэг чинь дундад цалин одоо ингээд сая 500,000 болсон гэдэг чинь энэ ихгүй. За ингээд сая 500,000-аас сая 750,000 төгрөг авч байгаа нэмэгдлгүй шүү дээ. Нэмэгдлгүй авч байгаа. Энд дэр нэмэгдэл нэмэн шүү дээ. А тэгээс СОБ-ийн багш 2,163, ЕБС-ийн багш 8,190. Сая 750,000-аас 2 сая төгрөгнөөс төс цалин авч байгаа СОБ-ийн багш 1,558, ЕБС-ийн багш 5,214. 2 сая төгрөгнөөс дээш цалин авч байгаа. 2 сая төгрөгнөөс дээш цалин авч байгаа. СОБ-ийн багш 2,416, ЕБС-ийн багш 5,140. Ер нь бол бид нар чинь нийт ЕБС-ийн багш бол 35,000 багштай. СОБ-ийн багш бол бид 11,000 багштай шүү дээ. За ингээд бид нар нөгөө өнгөрсөн жил гүйцэтгэлийн үнэлгээ хийгээд багш нараа 6 төвшөнд ангилсан шүү дээ. Тэгэхээр одоо 1-р төвшөнд ангилагдсан багш 25% цалингийн нэмэгдэл авна. За өнөөдөр 1-р төвшөнд ангилагдсан багш Монгол улсын хэмжээнд 947 багш байна. 2-р төвшөнд ангилагдсан багш 2,982 багш байна. Цалингийн 20% нэмэгдэлтэй гэсэн үг. За 3-р төвшөнд үнэлэгдсэн буюу цалингийн 15% нэмэгдэлтэй багш 3,351 багш байна. За 4-р төвшөнд үнэлэгдсэн багш цалингийн 10% нэмэгдэл авч байгаа багш 5,116 багш байна. За тэгээд 6-р төвшөнд үнэлэгдсэн багш 17,000 байна. Энд бол нэмэгдэл аваагүй гэсэн үг. Ур чадвар гүйцэтгэл. А тийм учраас бид одоо тэр 35,000 багш хэлж штэ. 35,000 багшийн ЕБ-ийн багшийн 2 багшийнх нь нэг нь өнөөдөр үр дүнгийн урамшуулалт 1-с 4 дээр авч байгаа гэсэн үг. 5-6-р төвшин дээр одоо бид нар үр дүн гүйцэтгэл муутай багш нарт үр дүн бид нар одож болохгүй ч тээ. Одоо би хэлээд байгаа нь чадварлаг багш өнөөдөр хамгийн өндөр цалин авах тэр тогтолцоо руу явъя. Одоо ер нь багш нар эндүү тэмүүлэх гэсэн штэ. 2 сая төгрөгнөөс дээш авж байгаа энэ 5,140 ЕБ-ийн багш 2 сая төгрөгнөөс дээш цалин авж байгаа 2,416 СОБ-ийн багшны хэмжээнд ур чадвараа дээшлүүлж, үр дүн тэр хоцрогдолтой хүмүүст дээр ажиллаж, үр дүн гаргаж ажиллах юм бол ийм боломж байна аа. Ийм боломж байна тий. За энийг ингээд та нар зөв мэдээл тэхүү. Ингээд та нар өгч бие энэ мэдээл тий. Тий. Зүйл бол хэдийл нийт яг бол бид нар үүргээ биедүүлсэн. А төв бол зөвхөн манай салбарын асуудал боловч нийтээр одоо төв бол эрүүл мэнд боловсрол соёлын салбартын асуудал үүсэж байгаа учраас одоо үйлдвэрчний хөвөл төр бид нар хилцээрийн ширээний ард суяа л гэсэн юм юг тавьж байгаа. За.